Нэгэн эмэгтэй үзмэрчээс асууж байна гинэ. Би ажилтаа ухаалаг эмэгтэй атлаа яагаад нөхөрт гарахгүй байгаа юм бэ? Ирчүүд толгоогоо ажилуулдаг бүсгүүчүүдээс илүүтэйгээр эрэгтнийг нь өвжрүүлдэг үгнүүдийг сонирхдаг юм ш та бүсгүү минь. Эмгэн өвгөн хоёр хүүхэд насаа дурсан сурч байсан сургуулийнхаа хашаанд очиж анх хүмсгэлж байсан модныхоо дор сууж бага насаа дурслаа. Тэгээ харих замдаа бөөн мөнгөтэй төрөвч болж бөөн баяр хөөр болон гэртээ авчираад юу авч яаж үрхээ ярилцж байтал хаалга төгшөв. Цагдаа нар орж ирлээ. За сан байцгаана уу? Танай энэ хавьд нэг хүн их мөнгөтэй төрөвчөө гэсэн байна. Бид энэ хавийн бүх хүмүүсээс асууж явна да. Эмгэн тас гөрийж өвгөн харин тэнэгэлжлээ. Эмгэн манай энэ зэнгэн залгаад хотлоо ярьдаг болчиход байгаа юм шүү. Цагдаа нар өвгөнд за өвөө та яар да. Юу л да. Бид хоёр өнөөдөр сургуулаад хараад том модны дор үнсэлцэж байгаад тэгээд харж ирлээ л дээ. Цагдаа нар гарч явлаа.